Сайн байна уу та? Сайн байна уу? За, манай нэвтрүүлэгт энэ зулын 25-ны сайхан бэлэг дэмбэрэлтэй өдөр оролцож байгаад талархаж байна. Тэгэхээр хоёлаа яриагаа өнөөдрийн гандан тэгчний хийд бол Монгол улсын буддын шашны төв нь. Монгол улсад их олон хийд байгаа. 2 300 хийд байна гэж ярьж байна. 2 3 мянган лам байна гэж ярьж байна. Тэгэхээр энэ бүх үйл ажиллагаа маань та энийг одоо ингэж өвлөж аваад явж байгаа хүн. Энэ тал дээр та өөрийнхөө одоо өнөөх санал бодол одоо хийж өгнө үү? За, баярлалаа, бас ярилцах ийм боломж олгосон танд болон танай хамт олонд баярлалаа. Өнөөдөр Монгол улсад байгаа нийт сүм хийдүүд, бурхан шашны сүм хийдүүд, дээрэс нь бурхан шашны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бус байгууллагт олон байна л да. Тэр дундаа гандан дэвшлийн хийд манай Монголын бурхан шашинтай төв гэдгээр хамгийн түрүүнд бидэнд тулгамдж байгаа засах, анхаарах хэрэгтэй ажлууд бол ер нь бидний зорилго нийгмийн сайн сайхны төлөө. Энэ зорж ирж байгаа хүн ирж амжаагүй ч гэсэн сэтгэлээ наашаа бас найдаж, наашаа бодож байгаа хүн болгонд бид сайн сайхныг яаж хүртээх вэ гэдэг ийм зорилготой. Гэхдээ дарааллын хувьд эхлээд лам хүн бид өөрсдийн боловсрол, хүний нөөц, за энэ тал дээр их онцгой анхаарыг гэж зорж яваа. Энэ хүрээнд өмнө нь бол одоо дээдс баш Ахмад лам нарын ачаар олон лам нар ихэнх нь энтх гээд бусад газар ном эрдэм суралцах, боловсрлоо дээшлүүлэх юм боломж гарч ирсэн. Миний хувьд тийм боломж бас олдсон хүний нэг. Тэгвэл өнөөдөр яг энэ төдий биш Монголд ер нь цаашид энэ бодлого нь яаж явах юм бэ? Орчин цагийн боловсролтой яаж уялдах юм бэ? Дээрээс нь одоо бид нар 20 гаруй жилийн тэгхээ сурлаа гэж үзэхэд 20 гаруй жил сурсан хүнээ нийгэмд биж яаж ач тусыг хүргэх юм бэ гэдэг энэ талыг бид илүү боловсронгуй болох дээр ажиллаж байна. Дараагийн нэг чухал зүйл бол Монгол дугаа лам ховргуудаа бид яаж одоо сургалт хэрэгтэй бол сургалтын орох, дэмжлэг бодлого хэрэгтэй бол бодлого дээр нь бас чиглүүлж өгөх энэ үүргийг бид хүлээж байгаа гэдгээрээ бас ажил явуулж байна. Тэр тусмаа өнөөдөр зулын 25 бог зонх их дүүчийн өдөр. Тэгээ энэ өдөр бас энэ ярилцлага болж байгаа гэдгээрээ олон хүмүүнийг болгож байгаа гэдгээр бас их онцлогтой. Энэ өдрүүдэд Монголын нийт бурхан шашны сүм хийдүүд хурал ном хурж нийтийн сайн сайхны төлөө залбирч олон зан үйлийг хийж байдаг та. Нийтийн сайн сайхны төлөө гэдэг бол одоо хүн нийгэм өөрсдөө хүссэн, өөрсдөө сайн сайхан амьдрыг харилцан бие биендээ бие бинийгээ дэмжиж, нэгүүлсэнгүү бай, хүнлэг бай гэж тэр хүн өөрөө хүсдэг энэ чинь бий болохгүй шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр одоо бурхны шашин түүний дотор одоо гандан тэгчлэн хийд юу хийж байгаа? За, би түрүүнд нэг товчхон дурдлаа. Ер нь бол энэний төлөө тасралтгүй л уг юм хийж яваа. Жишээлх юм бол сургалтууд явагддаг. Дээрээс нь сургалтуудаас гадна лам нар маань энэ тэнд явж таниулах хөдөө орон нутаг болон хот суурин газруудад ажлуудыг бас хийж яваа. Гэхдээ үүнээс илүүтэйгээр бид илүү цаг зарж байгаа нь өөрсдөө бид зэгцрэх. Бид өөрсдөө хүний нөөцөө бэлдэх. Бид бодлогоо тодорхой болох энэ дээр илүү цаг зарж яваа. Бидэнд цаг хугацаа хүлээхгүй маш хурдан өнгөрдөг гэдгээ бэрхшээл байгаа болохоос биш. Уг нь нэг сүм хийдэд сүсгтэн хүн ирэхэд тэр хүнд их олон юм ойлгомжтой илүү. Дээрээс нь тэндээс дандаа хүн соён гэгэрэх, ухаарал авах, амьдралдаа өдөр тутам хэрэглэх юм их аваад явдаг байгаасай. Тийм илүү одоо байгаа л да. Гэхдээ түүнээс илүү тийм болох юмсан гэж бид олон ажлуудыг хийж байна. Гэхдээ энэ нь яг Монгол орны өнцөг болон бүрд байгаа хүсэж байгаа хүн болгонд хүрч чадахгүй л байна. Энэ бол одоо нэг үннээ хэлэхэд энэ дээр тодорхой баг, чадвах, хүний нөөц, санхүү их олон юм бас шаардлагатай л байдаг юм байна. Мөн гандан тэгшлэн хийд чинь өөрийн нэг FM-тэй, телевизтэй, олон түмэн урваас шууд хандаад байдаг нэг тийм тодорхой хэрэгсэлтэй байна тий. Энэ хэрэгслээ яаж цаашаага одоо хэрэглэх, ашиглах юм? Яг хөө телевизээ бол бид арай өөр байдлаар нийгэмд хүрэхээр үйл ажиллагааг өөр хүмүүст хариуцуулсан байгаа. FM бол бид үйл ажиллагааг нь хариуцаад явж байгаа. Энэ дээр бас нэг энэ чиглэлээр бол тодорхой түвшиндээ л байгаад байна. Магадгүй нэг хэдэн хүн сонсдог, үздэг, тийм ээ. Тэгвэл тэрийг илүү олон хүнд хүртээмжтэй болгохын тулд энэ төдийгөр бол бид бас чадахгүй. Энийгээ илүү их боловсронгуй, илүү их олон хүний хандлт авахар ийм болох хэрэгтэй болчоод байна л да. Энэ бол ердийн үйл ажиллагаа байнга л явагдаж л байгаа. Тэгэхээр Монгол улс бол үндсэн хуулиараа шашны эрх чөлөөтэй орн, тийм ээ, хэн юугаа үнэмшин үү, бурхнаа шүтнэ үү хамаагүй тийм ёс заншил Чингис хааны үед ч байсан юм билээ, тийм ээ. 7 800 жил. Сая Ромын поп 2 жилийн өмнө Францис гоёрыг яг энэ тухай ярьсан шүү дээ. Танай орн бол энэ хөх тэнгэрийн дор агуу орн, бүх шашныг одоо ингээд бүгдээрнгийн нийжилдэгш байлгаж байсан. Тэр шин загварыг бий болгосон орн энэ төр гэж ярьсан, тийм ээ. Тэгээд яг үүнтэй холбоотойгоор бусад шашны үйл ажиллагаа нэлээд идэвхтэй байгаа. Ялангуяа Христосын шашны янз бүрийн салбарууд нь Монголд их тогтмол уулзж байна. Хүмүүсийн сэтгэл санаанд хүрч ажиллаж байна. Тэгээд тэр хүмүүс өөрсдөө тэрийг дагаад бүр тодорхой мөнгө төгрөгийн хандиваа өгөөд ингээд дагаад яваад ш. Тэгэхээр гэтэл бурхны шашин монгол хэл дээр биш вэ. Энээс болоод ингээд энэ лам нар надаа сайн юм уншиж ийн гэж бодож байгаа болохоос биш, тэр дотор хаяа нэг дорж дулмаа гэдэг үг тааруул ойлгож байгаа шүү дээ. Өөр нэрл сонсогдож байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой та ер нь бол ингээд монгол хэл дээр энэ шашны сургаалыгаа, бурхан багшийн сургаалыг хүргэнэ гэж бас нэг удаа ярьж ирсэн. Энэ ажил нь хаана ямар төвшөнд явж байна? Монгол хэл дээр уншлагын номыг хөрвүүлж монголоор унших нэг судлагдахуун бидний гарын авлагыг монгол хэл дээр болгох гэдэг ийм олон хэсэгт хуваагдсан ажлууд байна. За, монгол хэл дээр уншия, хүмүүс уншуулж байгаа номоо ойлгоё гэдэг дээр хоёр юм зам гарсан. Тэр юу вэ гэхээр бодит амьдрал дээр үгүй монголоор сонсохоор сүсэг төрхөөсөө төвд болон санскрит тарны үсгээр нь, тарны үгэн дээр нь сонсохоор илүү сэтгэлд сүсэг төрөөд байна гэдэг сүсэгтэн олонны дунд хоёр хуваагдаж байна. Тийм болохоор ер нь бол монголчуудын бас нэг соёл, одоо аядан, хурлын зан үйл төвд дээр нь ч байдаг. Одоо тарны үсгэн дээр нь ч байдаг. Тэгэхээр хоёуланг нь авч явъя гэдэг зорилгоор манай Гандан дэвшлийн Жанрасыг татсан монголоор хурал хурдаг болсон. Аа за. Монголоор хурал хурдаг. Монголоор нэг татсан тий. Нэг татсандаа. Монголоор гал тагч байна. Монголоор хурал хурж байна. Аа тэнд бол олон хүмүүс яг монголоор сонсох юмсан гэж хүсэж байгаа хүн болгон тэр бол боломж байна. Аа ирсэн хүмүүс яг монголоор сонсъё гэж хүмүүс зорж ирдэг болсон байгаа. За, энэ бол бидний одоо ажил авсны дараа бас нэг одоо хийж байгаа нэг алхам энэ юм. Энэ ажил эхэлж байгаа. Эхэлсэн. За, дараагийн нэг зүйл нь одоо нийт чиглэсэн олон арга хэмжээ, жишээ нь төрийн тахилга бид нар очдог. Тэр үеэрээ одоо сан даллагыг монголоор уншиж байгаа. Одоо энэ бол бас тэнд очисон хүмүүс ихэнх нь эн чинь сан дээр ийм юм гардыг юм байна. Даллага дээр ийм гардыг юм байна гэж их баяртайгаар хүлээж авч байгаа хүн ч олон байна. Тэгэхээр энэ ажил бол ингээд зогсолтгүй явагдаж байгаа. Тодорхой үр дүнд хүрсэн, бодит одоо гарт баригдах гэдэг бол манай 60-аас татсан тус морилвол тэр боломж байгаа шүү гэдгийг энд хэлмээр байна. А нэг зүйл дээр үл би тантай санал нэг байна. Юу вэ гэхээр одоо өөр шашинч бай, бусад байгууллагын үйл ажиллагаа ингээд эмгцэгцтэй, идэвхтэй. А бид бол бас төдийлөн тэр түвшинд хүрэхгүй байгаа гэдэг бол үнэн. Энэ одоо ямар ч хүн хэлсэн бэ? Энэ бол яхахгүй бодит үнэн. Энтэй одоо бид бол бидэнд тийм алдаа байгаа. Энийг засаж залруулах хэрэгтэй гэдгийг бол хүлээн зөвшөөрч байгаа. Яаж гэдэг дээр одоо энэ бол гинт нэг удаар гарын алга эргүүлэх дайны биш юм байна. Яг цаг дээр ингээ ажиллаад үзэхээр энд хүн хүч хэрэгтэй байна. А өөр нэг зүйл нь шинэ би хувьдаа гэхэд хүүхд тухаасаа бурхны ном үзээд, дараа нь бурхны ном, гүн ухаан, философиг хичээл заагаад тэр талаар судалгаа хийсэн судлаач л хүн байхгүй юу. Гэтэл одоо захиргааны ажил хийх болж байна. Санхүүгийн мэдлэгтэй байх хэрэгтэй болж байна. Тэгэхээр бид чинь ингээд чиглэл нь их олон юм руу орё гэхлээр хүн хүч их дутагддаг. Яг тэр чиглэсэн боловсон хүч маань одоо суралцж байна. Бүрэн гарч амжаагүй гэдгээс олон талын байдаг юм байна. Гэхдээ Бэрхшээл яриа зүгээр суух биш. Бид бүгд энийг хийх хэрэгтэй, хийж байгаа. Яг ингээд тэр төвшөнд очоогүй байгаа нь бол нэг талаар бидэнд ташуур байгаа. Бид харж байгаа үз, бид улам хичээх хэрэгтэй байгаа үз гэдэг өөртөө бусдаа энэ бол ташуур болж байдаг. Та 20 оноос хойш, 1920 оноос хойш энэ шашныхаа том цол Ларам гэдэг цовыг авсан хүн ганцхан та байгаа. Тэгээ энэ их олон номыг цээжилж, олон шалгалт өгөж, тэрийг одоо олон зэндаанд өрсөлдөж тэгж авдаг цол юм байлээ. Буюу би юу хэлэх гээд байна гэхээр 20 оноос хойших энэ манай хөгжлийн явцдаа бид нар ихээхэн ёс заншлаа устгасан. Коммунист үзэл суртлыг нэвтрүүлж их олон зуун сүм хийдэ шатаасан. Тэгээ энэ устгасан энэ үйл явдлууд чинь өөрсдөө бид нар цаг үеэ дагаж саяын та хоёроор ярьсан юмыг уг нь бол өнөөдөр хэрэгжүүлээд явж явах тийм их цаг алдсан үйл явдал болсон гэж ойлгодог. Та тэрнтэй санал нийлэх үү? Санал нийлнэ. Гэтэ энэ дээр нэг тодруулга байгаа нь сүүл төвдөд манай Аранга аймгаас тийшээ ном үцгээр очисон Сэнгэ гівш бас ларам цол хамгаалсан байдаг. За одоо арчлаас хойш цаг хугацааны эргэлтээр анхных нь таарсан ларам цол хамгаалахад түүнээс биш одоо бас өмнө бас тийм гарч исэн байдаг. Энэний залруулга тодруулах хэлье гэд. А дараагийнх нь бол тантай санал нэг байна. Бид чинь нэг тасарсан учраас эргээ тэрийг бий болгоход яг чөлөөтэй өөрсдийнхөө номынхоо ёсны дагуу явуулах боломж хомс байж. Гандын хэд 37 онд хаагдаад, олон хий таагдаад 44 онд гандын хэд нэгдсэн, сэргсэн. Гэхдээ 44 оноос тасралтгүй үйл ажиллагаа явуулахдаа заавал нэг үр бодлогод таарахгүй бол болдгоо те. Тэрийг дагахгүй бол болохгүй ийм бэрхшээл байж л те. Тэр нь бас өнөөдрийн бид эмэг цэгцэнд ороход удаад байгаа. Бидний бас цаашаа хүрэхэд хэцүү байгаа олон бэрхшээл бол тэнд холбоотой. Түүхэн бодиттой шалтгаан болсон байж магадгүй гэж харж байгаа. Тэгэхээр шашин бол хүн энгийн хүн болохоор зөв шашин шүддэг бай, шүддэггүй бай. Дэлхий дээр бүх хүмүүс 2 3 үйлдэл дээр өөрөө ирэхгүй шашин руугаа ханддаг юм байна. Хүн ирэх, хүн явах, амьдралдаа чухал үйл явдал болох энэ бүхэнтэй холбоотой. Монголчууд ч гэсэн. За ингээ хүн ирэх. За ийм үед манай одоо бид нар ямар үйл ажиллагаа явуулдаг. Жишээлбэл Христосынхан бол яаж татчих ихтэй зэрэг тэр хүүхдийг угааж байна, баптайзд гэж байна, тийм үнээр өгөж байна. Энэтэй холбоотой зан үйлийн ямар нэг хийж байгаа юм байгаа юу? Хүүхд төрөхтэй холбоотой, үс даахыг авахтай холбоотой. Одоо байгаа шүү дээ монголчууд бид нийтлэг амьдралдаа зан заншил, амьдралдаа анхаарал авлага болсон хүүхд төрсний дараа хүүхдээ угаадаг тийм ээ. Угаагаад нэр өгдөг. За нэр өгөөд эрэгтэй хүүхд, эмэгтэй хүүхдийг тэгс сундгай хий нас дээр нь сэвлэгийн нүргээдэг. Энэ бүгд бол одоо бурхан шашны гүн ухаан, сав шим ертөнцийн хоорондын уялдаа энэ бүгдийг тооцоод явал тэр хүүхд ирээдүйд амьдрахад амьдралд нь махбод талаасаа дээрэс нь өөрийнх нь одоо төрсөн од гариг тэр талаасаа эерэг байх уу гэдгийг тооцож хийж байгаа ийм зан үйлүүд энэ бол Монголын нэг соёл шүү дээ. Төрсөн хүүхдээ аваад хаана очиж болох вэ? Одоогор бол яг нэг газар очдог тийм юм бол бид бий болгож чадаагүй нь гандын эдийн хувьд. Гэхдээ манай өмнөх хам ламгаа болон ламнар маань бол бас ёс заншлын өргөө гэж байгуулаад тэндээ тийм хийдэг болъё гэсэн төлөвлөгөө байсан. Одоогор бол монголчууд гэртээ ах дүүнийхээ хүрээнд хийгээд байгаа. Харин ламаа заалаад идэг. Ямар ч нэгсэн тэр ёс заншлаа хэлж байгаа. За дараагийн нэг юм нь за би хүн явах тухай ярмаар байна. Би Далай ламтай 10 10 одоо 11 жилийн өмнө 14 онд энтэгт ярилцлага хийсэн. Тэгээ миний тавьсан асуултаас болоод одоо 10 хэдэн жил хүртэл зармаа загнаж байгаа хүмүүс байдаг. Алтан хайрцаг нэ гэж яадаг юм бэ? Үнэхээр тэр одоо хойд тэр хүнийг одоо нэгдүгээр алтан хайрцаг гэдгийг мань хүн ойлгохгүй байсан. Би Монголын ойлголт ороод асууж байгаа юм чинь. Та энэтэй холбоотой одоо энийг нэг залруулж өгөөч. Энэ яадаг юм? Ямар учиртай юм тэгээд бид нар мэдчихэл байна л хүнээс сурахаар очоод ингээ асуудаг нас нь гүйцсэн гүйцээгүй. Энэ юу юу ямар үйлдэл юм бэ? Жишээ нь Бурхны шинд 10 ухаан байгаа. Их 5, баг 5. Тэгээ тэр дунд зурхай гэдэг үл нэг ухаан. Одоо зурхай бол одоо математикийн нарийн тооцоол суурилж явж байгаа ийм нэг ухаан. Тэр дунд одоо үхсдийн зурхай гэж байгаа. Тэгэхээр яг төвд нэрээрээ Шинзий гэдэг байхгүй. Та хэрвээ далаа өгшөөс Шинзий гэж юу вэ гэсэн бол шууд хариулах байсан. Тэгэхээр тэр алтан хайрцаг гэдэг нэр одоо манай ламнар дунд бол одоо нэг монгол лам үхсдийн зурхайг тайлбарлсан ном зохиохдоо тийм алтан хайрцаг гэд нэр өгөөд тэгвэл үхсдийн гэж хэлэхээ цээрлээд монголчууд арай нэг өөр нэрээр одоо кодолж гэх юм уу да. Ийм нэг нэрлж байсан нэр тэр төвдөд болон тэр нийгэмд ашиглагддгүй нэр монголчуудын гаргасан. Тэгээ тэр нэр байсан учраас тэн дээр нэг жоохон нэр томьёоны ялгаа Шинзий. Шинзий гэдэг. Хөгсдийн зурхай. Тэгэхээр тэн дээр бол одоо таны монголчууд та мэдээд байна л да гэдэг шиг хүн одоо нас нь болж юу болоогүй байна уу? За шалтгаан юу байж юу? Одоо энэ хүнд үлдсэн хүмүүс болон өөртөө нь холбоотой анхаарах юм юу байх вэ? Эдэр гэдэг зүйл нь нарийн байдаг. Тэр зурхайн тооцоо юм уу? Зурхайн тооцоо. Гэхдээ тэгээд би Далай ламаас асуусан нэг тэр байхгүй юу? Гэхдээ одоо энэ хүн чинь нас нь гүйцсэн байна, гүйцээгүй байна гэд тийм сүрхийгээ мэдчихдэг юм бол амьд байхад нь ер хэлчих болдгоо юм уу гэж нэг ийм яриа би тэг бас. Яг хөө тэрэн дээр яг гол юмаа яг та хоёрын яриаг босон тэрийг би үзээгүй уучлаарай. Сайн мэдэхгүй. Гэхдээ хүнийг амьд байх ч гэсэндээ энэ хүний насны хэмжээ болж байна, болоогүй байна гэдэг тооцоол тэр хүртэл гарцал байдаг. Энэ хүн насны хэмжээнд барагдаад байна. Настай ч тэгж ярьдаг өсөж би өвөө эмээ дээрээ хүүхд тухтай их байсан. Тэгээ тэр хүн насны хэмжээнд жоохон барагдаад байна да. Тэр лам тэглээ харсан тэр шинжүүд нь яг таарад байна. Одоо түүний одоо барагдаад байгааг нь насын нурцсахад тийм хэрэгтэй гэсэн байна. Тэрийг тэр хүн харин гайгүй хийгээд гайгүй болчихлоо гэдэг. Эмчилгээний чанартай. Тэр одоо яг бие гэхээсээ илүү хэмор тэр хүний сүлд дээрэс нь бусад зүйлсийг нь аривжуулж өгдөг. Тэр сүүлийн үед болсон ер нь сүүлийн нэг 20 жилд болж байгаа Монголын зан үйлд нэг нэвтэрч байгаа зүйл бол энэ оршуулгын газар байна л да. Тэр чинь харин нэлээд тийм бурхан шашны ёслолоор одоо нас орсон хүнээ үдээд тийм ээ. Тэгээд энд ном уншаад тэгээ эн чинь бол бас их тодорхой цоо шин зүйл. Хуучин тэгдэггүй байсан шүү дээ. Оршуулгын газар чинь юу байлаа. Өөртөө очиж ухаж байгаа л нэг ингэдэг байсан. Энэ үйл дээр ийм том өөрчлөлт гарч ийн л да. Тэгээ энэтэй холбоотой бас ийм үйлдэлүүд хүчтэй бид нарын амьдралд орох юм бол бид илүү бурхантай, бурхан одоо бурхан багштай холбоотой байх юм уу л гэж ойлгоод байдаг. Бид өөрсдөө хийх хэрэггүй хүн хийгээд бэлдээд өгдөг гэдэг талаар илүү тодорхой те. Магадгүй тэнд олон давтамжтай хийгээд байгаа болохоор хүнд илүү амар хялбар болгоцсон ч гэдэм үү тийм байгаа. Гэхдээ энэ нь бас нэг талаас сөрөг юм дагуулад байвал болохгүй. Жишээ нь сөрөг юм хэтэрхий бизнес руу орчих вэ гэж олон хүн болгоомжл байдаг юм байна. Дээрэс нь ингээд олон ингээд шат дараалтай байхлаар хүн алийг сонгох вэ гэхлээр тэр чинь нэг дотроо олон сонголтууд байдгийг юм байна л да. Тэгэхээр багын сонгох гэхээр арай дутуу болчиход байгаа юм шиг, эхийг сонгоно гэхээр арай болох боломж болж өгөхгүй ч юм уу. Тиймэрхүү байдлуудаас бас болгоомжлж байгаа юм их байх юм. Тэгээ ямар ч тантай санал нэг байгаа нь бол хүн явах үед тэр зан үйлийг нь үлдсэн хүмүүс хийхдээ яг тэр номонд нь юу гэж заасан байдгийг, ямар зан үйл байдгийг тэрийг аль болохоор яг өөрсдөө бид судлаад мэдээд тэрийг тэр дагуу гүйцээх юм бол бид одоо хийж чадах юм тэр шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг энэ мэдлэгийг иргэдэд, залуучуудад хүмүүст хүргэх, тэрийг мэдрэх тэр чиглэлийн ажлууд нэлээд явмаар юм шиг байна. Үнэн. Үнэн байна. Бид нар хоёр ч удаа хуралдсан. Одоо яг энэ дээр одоо зүг чиг гэхэд тэр байтугай ингээд яагаад нэгтгэх тав дахь гэдэг байгаа юм бэ те, өөр өдөр гаргахаар яадаг юм бэ гэдэг иргэдийн дунд асуулт байдаг. Тэгээ энэ юу н цаашид яах вэ? Энэ дээр яг бид хоёр удаа хуралдаад ерөнхий ингээд чиглэлүүдээ гаргаад энэ ч бас тийм олон зуун жилээр явцсан. Дээрээс нь тийм амархан хүний яг хүнд хэцүү үед хүндж байгаа сэдв учраас эмзэг хүнд бас тийм эмзэг тусдаг сэдв. Тийм учраас энэ дээр бас бид нэлээд нухацтай байх хэрэгтэй байна. Одоо өөрсдийн зүгээс хоёр ч удаа хуралдчаад байгаа. За, тэр шийдвэр гараагүй. Өдөр болгон шийдвэр хэрэгжинэ гэдэг дээр бол бас амаргүй юм их байна. Амаргүй юм байна гэж. Өөр нэг асуулт бас Далай ламаас асуусан. Энэ зарим хүмүүс ч одоо миний муу өдөр гээд хоёр дахь өдөр одоо үсээд суухгүй гэж яах шиг. Таны муу өдөр юу вэ гэж би Далай ламаас асуусан. Муу өдөр байдгүй шүү дээ. Өдөр болгон сайхан гэж хэлсэн. Та санал нийлэх үү? А энэ дээр яг та аль өнцгөөс нь асуугаад багшаа юу гэж хариулсан мэдэхгүй байна. Ер нь бол өдөр болгоныг сайн болох арга байдаг. Өдөр болгоныг сайн болох арга. Жишээлх юм бол манай ламын гигэний айл төр төртөл байгаа ш, тийм ээ. За, тэгэхээр өдөр болгон ер нь бол ингээд 7 хоногор яг түүний одоо час гараг, өөхөх гараг гэтэргээд тэрүүл байгаа, зурхаад байгаа. Гэхдээ хоёр дахь өдөр ерөөсөө юм хийж болохгүй гэсэн үг биш шүү дээ. Тэр өдөр бусад өдөртөө харьцуулахад жоохон сөрөг юм байгаад байна. Хэрвээ тэр өдөр хүн нэг чухал юм хийх болвол тэр сөрөг юмыг бодод тооцож сэрэмжлэгч байдаг юм уу? Эсвэл нэг дотроо тарин уншигч байдаг юм уу те? Сөрөг юм байна гэдэг бол тодорхой. Жишээлхэд яг байгаль ингээд нэг чигээрээ байдгүй, заримдаа дулаараа, заримдаа хүүтрээл, яг солигдонгууд хүмүүс ханаа төрөх гээл тэр те. Тэгэхээр яг тийм хувцаараа хүн зохицуулах юм байдаг шиг өдөр өдөр од гаргийн тэр өөрчлөлт тэрийг хүн бас оюун санаагаар, эд юмар, таринаар зохицуулах юм бол байна. Тэгэхээр би энэ сүлд гариг, өөхөх гариг гэдрэг байдаг нь бол гарцаагүй байна. Тэрний нөлөө бол байдаг юм байна. Гэхдээ тийм байна гэд бүх юмд туйшрах нь бас буруу юм байна. Гарцаагүй бид чинь ингээ шахуу ажилдаа яваад тэр өдөр үсээ авах үе тохиож болно. Замд гарах үе гарч болно. Хэрвээ тийм тохиовол тийм нэг сөрөг юм байдаг нь бол үнэн юм чинь. Ердийн хүний амьдрал ч гэсэн байдаг шүү дээ. Шашин шүтэг, эс шүтгээс үл хамааран. Тэгвэл тэрэнд ямар өөрчлөлт, ямар арга бодох вэ? Тэр нөлөө яа тооцох вэ гэдэг зүйл байна. Тэгэхээр өдөр болгон сайн гэж багшаалтсан дээр санал нийлэх үү гэдэг дээр яг та хоёрын ярилцлагыг би яг үзээгүй учраас жишээлбэл ийм байдаг шүү дээ. Ингээд хүн ярилцж явах үед яг сэдв агуулгасаа явж яг тэрнтэй уялдаад хариулахаар ерөнхий шууд хариулахаас арай өөр байдаг, тийм ээ. Үзэж байгаа хүнд бол аа тийм байх гэж буухаар. Тэгэхээр бол нэг өдөр муу гэд юу ч хийж болохгүй, муу гэд яг ингэдэг өдөр байхгүй. Бүх өдөр хүн юм хийгвэл тэрийг эерэг болох боломжтой учраас өдөр бүхэн сайн гэж баш айлцсан болов уу гэж би бодож байна. Би яг энэ талаасаа бол өдөр болгонд л сайн. Ер нь тэр цаал суурь нь энэ цаг од гаргийн байршилдаа байна уу, эсвэл эрчим хүчний ямар нэгэн энергийн өөрчлөлт байна уу? Яаж тайлбарлаад юм бурхны од гариг дээрэс нь би зурхан бол нарийн судлаагүй. Гэхдээ ингээ багш нараас одоо энд ламнараас тэр ярилцаад харж байхад, ном харж байхад од гаригийн өөрчлөлт тэр тохироо, тэр тохироогоос үүдээд хувь хүнд нөлөөлдөг тэр нөлөөлөл чинь өөр байгаад шүү дээ. Тэгэхээр энэ бүгдийн хамтын бүрдэл дээр сайнхан яригдаад байна. Жишээлхэд одоо цагаан сарын засал гээл их асуулт гардаг, тийм ээ. Дээрээс нь хүн жил орно гээл одоо суудал үнсгдсэн байна. Тэргээл тэр бүгд чинь энэ бүгд ингээд од гаргсын өөрчлөлт явагдах болгон тэрний сар юм сайн юм хоёр сар юм нь аль аль дээр яг давхцаад огтлцоод байна. Тэр үед нь хүнд ирдэг нөлөөллийг тооцсон байгаа байхгүй. Зарим юмыг бол одоо орончд дээрээс нь бүр цаашлах юм бол шинэлэн ухаан тэрийг гаргаад ирнэ дээ. Тэгэхээр лам хүн энэнд зааж өгнө гэдэг чинь зурхаа үзээд шоо хаяад өдөр тэрийг ингээд тодорхойлоод шүү дээ. Ийм байна, тийм байна гэдэг. Энэ нь тэгэхээр суурь нь юун дээр яг голож барьсан онол нь юу байх вэ? Голож барьж байгаа тооцоол шүү дээ. Тооцоол. Одоо тоо бодно гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ тооцоог лам нар болгон хийдэг юм уу? Үгүй ээ. Би л хийдгүү. За, энийг сурахад хэцүү байх. Яг хүн цаг хэр зарах одоо бусад номтой харьцуулахад бол бас тийм хэцүү гэж би бодохгүй байна. А жишээ нь бусад ном гэдэг нь нууц тарны нарийн бясалгал гэдэг ч юм уу те, тэдний төвшөнд бол хэцүү. За, тэр нууц тарны нарийн бясалгал гэж юу вэ? Яагаад нууц байдгийг? Яагаад тарин байдгийг? За, би одоо энэ өнөөдөр ингээд ярьж болох төвшин хүртэл яриа те. Нууц юм чинь бас хамаагүй тийш задлж болохгүй. Тэг яг нууц гэдэг нь одоо хүн актер мэдэж болохгүй гэдгээр биш юм байгаа юм. Ягаад нууц гэсэн бэ гэхлээр хүн ингээд хэмжээ буюу төвшин тэнд очоогүй байхад сонсоод тэр дагуу оролдоод эхлэх юм бол тэр хүнд сөрөг үр дагавар гарах гээд байдаг учраас эхэндээ болоогүй байгаа хүмүүст ингээд төвшөндөө хүрх хүртэл нууцладаг гэсэн утга. За, дараа нь за би төвшөнд хүрчихлээ. Тэгээ түүнийгээ би яг сонсоод тэр дагуу бясалгахад олонний дунд нэг хүн байж болно шүү дээ. Тийм төвшөнд хүрсэн. Тэр хүн бясалгаж байхад олонний дунд мэддэхгүй л бясалгаад байгаа байхгүй юу? Тэгвэл түүнийгээ бясалгаж явах үедээ бас ил битгий болгоод бай. Ягаад тэндээс чинь болоогүй хүмүүс бас янз бүрийн юмыг өөрөө чадах юм шиг аваад явчих вэ гэдэг нэг юм утга байгаа. Тарина гэдэг нь ердийн сэтгэлгээгээр, ердийн төсөөллөөр хийхлээр нарийн утга нь ойлгохдохгүй, гол үр дүн гардггүй учраас ердийн төсөөлөл, ердийн байдалтайгаар тэрийг бясалгадаггүй, боддгоо учраас тарина гэдэг. Нууц тарина. Тэгэхээр энэ нь өөрөө жаргал сайханхаа ийм байгаа. Хүнд гэгэрх, хүн муу сэтгэл, муу юмас ангижрах тэр л аргыг заасан ном. Хүн болгонд уг нь нээлттэй. Гэхдээ яагаад нууц гэсэн, та шатраалтай тэнд очих төвшөндөө л оччих, тэгэл тань. Ганц хараагаад очиж болохгүй гэж. Тийм. Тэгэх юм бол эрсдэлтэй байхгүй. Хутганы үзүүр дээр зөвийн бол байхад хэлээрээ долоохтой адилхан. Эвгүй долоовол хэлээ эсгчж мэднэ. Яг гэгэрнэ гэсэн чи юу гэсэн үг вэ? Муу сэтгэл бүгдийг арилгахыг. Хүн муу сэтгэл байгаал цагт, муу сэтгэл ил болоогүй ч гэсэн далд авиас байдлаар байгаал цагт тэрний нөлөө хаялга байгаад байдаг. Тэр муу сэтгэл өөрөө ил төрөхгүй болоод, ахиа төрөх суур авиас нь байхгүй болоод ирэхээр хүнд онцгой амгалан, онцгой мэдлэг, онцгой чадварууд ирчдэг юм байна. Тэрийг гэгэрсэн гэж. Та хэдэн настай тийм мэдрэмж авсан бэ? Би гэгэрээгүй шүү дээ. Гэгэрээгүй. Тий. Гэгэрэл рүү зорж л яваад л байгаа. Аха. Хин бурхан багш чинь хүнийг яг яаж амьдрах вэ, яаж одоо буруу сэтгэлгүй байх вэ гэдгийг л заадаг багш хүн шүү дээ. Тэгээ тэр багшийнхаа номлолыг л бид нар ард түмэнд хүргэдэг, бусдад хүргэдэг хүн шүү гэж Далай лам хэлж ирсэн. Тий. Тэгэхээр бодвол тий таны ажил ч гэсэн тийм л байгаа, тийм ээ. Тий, хүн болгон муу санахгүй, бие биендээ эвтэй найртай байх, ер нь хүнийг хайрлах, тийм ээ. Хулгай хийхгүй, худлаа ярихгүй байх. Тэгээ энийг энэ хүүхдийг бүр багаас нь тэгж хүмүүжүүлэхэд манай одоо бурханы шашин та бүхэн ямар нөлөө үзүүлж болно гэж боддог вэ? Яаж үзүүлж болно гэж боддог вэ? Яг уу одоо сургуулийн орчинд боловсралд шашин сурталчилж болохгүй өдр гэдэг нэг заалтууд байх шиг байна те. Тэр утгаар бас нэг болохгүй л байна. Гэхдээ монголчуудын бас уламжлалт, соёл, сэтгэлгээ, ондоошил энэ талаас бол бидний өвөг дээдсийн сургаал үг, амьдралын зан заншил, амьдрах аж төрж байгаа байдал, дээрэс нь бидний уламжлалт, баярууд энэ бүгдтэй холбож утга учир философийн хүүхдүүдэд хэлвэл аяндаа буддийн философи руу орохоос аргагүй. Зүгээр Далай лам ингэж хэлсэн. Бурхны сургаал гэдэг бол гурван хэсгээс бүрднэ гэж. Гүн ухаан, тэ энэ байгалийн ухаан, гуравдугаар шашин гэж, тийм ээ. Тэгээ энэ гүн ухаан, байгалийн ухаан энэ хоёр нь яг орчин үеийн шинжлэх ухаантай зөрдөдөг юм аа. Тийм учраас эднэрийг цуг оруулсан ийм сурах бичиг хийж байгаа. Тэгээд одоо төвдөд хүүхдүүдэд хичээл зааж байгаа гэж тэр тухай сонссон уу? Тийм боломж байх уу? Тэглүү яг энтх тэр нэвтэрсэн шүү дээ. Энтхийн сургуулиуд түүнийг хэрэгжүүлсэн. Монгол яг тэр багийн 100% биш л дээ. Гэхдээ нэг хэсгийнх нь боловсруулсан сургалтын хөтөлбөрүүд бас зарим сургуулиуд туршиж байгаа харагддаг. Тэр нь бол боломжтой. Одоо бид нар нийслэлийн 112 дугаар сургууль гээд байдаг. Тэн дээр бол 60% нь бурхан шашны хичээл үздэг хөтөлбөрийн, 40% нь ерөнхий эрдэм. Энэ бол одоо төрөлдсөн сургууль, одоо Монголд анхных нь болоо явж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол одоо бид хүүхдэд яг бурхан шашны мэдлэгийг өгөхөөр боломж байна гэдгийг яг бодит жишээ нь болчих. Одоо үүнээс ингээ салбарлаад хүүхдийн сургуулийн хөтөлбөрт, за сургуулийн хөтөлбөр болдгоо маа гэхэд хүүхд чиглэсэн сургалтууд, гарын авлагууд гарах боломжтой гэдэг бол маш тодорхой харагдаад байна л да. За тэр улааны шашин, шарын шашин гэж байна. Манайхан дотор бас хоёр хуваагдсан болтой юм. Зарим нь тэр төвд үдч хоёр хуваагдсан байдаг. Тэгээ энэтэй холбоотой та ямар бодолтой байдаг хүн бай? Яг уу хуваагдана гэхээсээ илүүтэй тийм одоо урсгал шүү дээ тий. Нэг улсад ингээд олон хэдийн нэг салбарын хүмүүс боловч одоо дагдаг хүн нөөрч гэдэг юм уу, нэг ийм байгаад байна да. Тэвэн шиг бурхан багшийн сургаалыг дагаж байгаа адилхан боловч яг нэг манлайлагч, нэг онцгой хүн гараад тэр хүний тайлсан тайлбар, тэр хүний одоо анхааран авах аргыг дагаад ингээ явсан л дөрвөн хэсэг байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр шарын шин гэдэг бол богд зунхвын айлдвар, бурхан багшийн айлдварыг богд зунхуу тайлбарласныг дагаад байгаа. Одоо Нямава, Гарждва, Сажава гэд өөрөөр урсгалуу төвдөд байсан монголч бас байсан. Жишээ нь Монголын эзэн гүрний одоо хаадуудын маань үе төрийн багшаар Гарждвын лам улааны багш төрийн багшаар зарлагдж байсан. Сажа буюу Сажа ёсны багш зарлагдж байсан. Одоо гих мэтэр ийм байдаг. Энэ дээр бол би дотор юу гэж боддог вэ гэхлээр одоо бурхан багшийн сургаалыг дэлгэрүүлж байгаа нь адилхан. Тэгэхээр энд агтар нэг зөрчилдөөн бол байхгүй бах. Гэхдээ урдын монголчуудын бас олон дундаас сүүлдээ сонголт хийсэн шарын шишний номлолыг дэлгэрүүлэе гэж одоо нэгдэж энэ дээр хичээсэн байдаг юм байна. Тэгээ энэ одоо өнөөдөр хувь хүн бид гэхээс илүү одоо өвд эцсийн маань үед бас энэ сонголт нэлийн хүчтэй явагдсан юм байна. Тэгээ энэ цаа дутуу учир нь одоо богд зунхын тэр айлдсан айлдвар тайлал тайлбар дээрэс нь ялангуяа нууц тэрний түвшинд очиод ирэхээр тэр гаргалгаа тэдний их нарийн зарим хүн шарын шин гэхээр одоо бараг манжи хаан Монголын номхон болохгүй л оруулсан юм шиг тэг зарим хүн тэгж ярьж байна л да. Гэхдээ хүн юу гэж ярих нь өөрийн одоо эрх шүү дээ. Гэхдээ тэнээр нэг тайлбар хэлэх нь шарын шин гэдэг богд сунхвын одоо бурхан багшийн айлдварыг тайлаад тэр даваа оршиж байгаа шашин шүү дээ. Тэгвэл богд зунхвын тэр тайлсан 18 бот зарим хэвлэлтэнд 19 ч болгоцсон байдаг. Тэр бот номуудыг үзэх юм бол тэнд улс төрийн агуулгатай нэг үндэстэн номхдох гээд байгаа нэг ч юм байхгүй. Тэрэнд бурхан багшийн айлдварыг судрын буюу нийтийн оюуныг суралцуулах, тарны буюу тодорхой түвшинд хүрсэн ийм бодгалыг суралцуулах тэр арга дараал тайлбар үндслэл их сурвалж маш нарийн байна. За энэ ялгаа юу харуулж байна гэхээр ганц Монголд ч биш дэлхийд даяараа шашны ялгаанууд байна л да. Жишээ исламд бол имамаараа дамжих уу, шууд дамжих уу гэх ялгаа хоорондоо бүр сүлдээ бүр том зөрчилдөөнд орцсон тийм шашнууд байна тийм. Манайхаараа тийм байдал биш байх. Ер нь гэх мэтээр бурхан багшийн сургаалыг ярьж байна, гандан тэгчин хийдгээ ярьж. Гэтэл Монголд ийм янз бүрийн юм урсгалууд нь хүртэл байна. Тэгээ хажуугаар нь өөр шашнууд зөндөө бий болж байна. Исламын шашин байна. Тэгэхээр явж явж энэ бүхнийг ингээд нийлүүлээд ийм ямар нэг хэмжээг нийлүүлэх шиг байх нэг нийгмийг тогтворжуулдаг хүчин зүйл, тайвшруулдаг, ухааруулдаг тийм хүчин зүйл хийх болгохын тулд одоо манай гандлан хийд Монгол улсын хамгийн том хийдийн хувьд та энийг тэргүүлж байгаа Хамбал амын хувьд ер нь яамаар юм бэ? За шашин хоорондын би энэ дээр нь хоёр хувааж бодлоо хуваалцъя. Шашин хоорондын гэдэгтэр Монголд олон шашин өмнө байсан одоо цагт бас хувь найдалгүй боловч байгаа гэдгээр бид бол их ойлголцож харилцан хүндэлж нэгийгээ хүндэлж таны хэлж байгаа шиг нийгмийн сайн сайхны төлөө бүгд урагшаа хамтдаа явах хэрэгтэй. Түүнээс биш одоо би чи манайх танах гэдэг бол одоо нэг улсын тураг дотор бид байгаа. Тэгэхээр энэ үл чухал гэж харж байна. Эннээс бас цаашаа таны хэлж байгаа үр дүн тодорхой хувь нь бол хүчтэй явах байх. За нэг нь бол дийлэнх олон хүн сүсгэлж байдаг буддийн шашин тэр дундаа одоо төв хийд гэдэг утгаараа бид одоо чадлаараа явуулж байгаа эхний зүйл бол энгийн хүмүүс чиглэсэн сургалтууд явуулж байна. Тэгээ энэ сургалтанд сууж байгаа хүмүүсийн ингээл жил жилээс одоо ганц гандын ид гэхгүй төрийн бус байгууллагууд байна, бусад хийдүүд байна, бурхан шинэ. Тэгэхээр эндээс ингээ харахад судалгаа хийгээд харахад бол энэ сургалтанд суусан хүмүүс илүү амгалантай болоод байна. Илүү тайван болоод байна. Өөрсдөө хэлээд байна. Ингээд асуулга авахар илүү тайван амгалантай болоод байна гэж байгаа энэ аргыг одоо бид түрүүнд нэг битүүрээ ярианд дурдсан шиг гандан тэгшлэн гэж пэйж хуудас ч юм уу те эсвэл нэг бурхан шний төрийн бус байгууллагын пэйж хуудсыг ганц дагагч төдий биш тэр долоон буудалд байгаа тэр хотын айл нэг хэсэгт Монгол орны айл нэг хэсэгт байгаа тэр хүнд тулахгүй ч гэсэндээ яаж хүрэх вэ гэдэг дээр бас тодорхой бодлого олон хүмүүсийн хамтын хүчин зүтгэл хэрэгтэй юм байна. Энэ гандын дангаараа бас яг амар барахаар ажил биш байна. Хамтдаа хийх хэрэгтэй. Одоо таны одоо хийж байгаа энэ үйл хэрэгүүд бас энэний нэг хэсэг одоо болж ирсэн гэж итгэдэг. Цаашиж болох хэрэгтэй гэж бас найдаж байгаа. Тэгээ нэг хэсэг гэж одоо бид хоёр ярилцаа сууж байна. Өөр нэг асуулт нь шүү дээ. Монгол улс ингээд 10 дугаар богд Монгол тодорсон байна. Энэ жоохон хүүхэд. Энийг одоо том болсон залуу болно, залуу лам болно, нөгөө бурхныхаа ном ёс заншилдаа сурна. Танд энэ үүргийг хүртэл түрүүний хамблам танах тусгай шийдвэр гаргаж исэн байл шүү дээ. Энэ процесс яаж явж байна? Яагаад гэвэл энэ хүүхэд ямар хэмжээний оюун санааны удирдагч болох вэ гэдгээс энэ улс орон ямар нэг хэмжээгээр бүс нутаг буддын шашны хамаарах гэдэг шүү дээ. Хүн л юм чинь хүн л хүн шүү дээ. Тийм учраас энэ явц ямар явж байна вэ? Тоочлаарай. Би таныг эвгүй байдалд оруулчих вэ. Гэхдээ би жоохон хүүхэд биш, том хүүхэд л гэж боддог. Уучлаарай. За, богдгийн маань 10 дугаар богд маань одоо тодроод одоо ном эрдмээ үзээд одоо урдын богдууд хэрхэн суралцж байсан тэрийг аль болохоор үлгэр болгоол ингээ явж байна. Тэгэхээр үйл явц яаж явж гинэ гэдэг дээр ерөнхий боловсролын эрдэм, шашны эрдэм хоёр нь яг одоо хослуулж явж байгаа. Энэ дээр бас богдгийн маань аав ээж бас их анхаарал тавьж одоо бидний зүгээс аль чадлаараа ингээл тал талын л олон талаас бас зүтгэж боловсрол гэдгийг их чухалчилж энэ хосолж явж байна. 112 дугаар сургуульдаа одоо суралцж байгаа. Тэгээ богдгийн яг өнөөдрийн байдлаар бол одоо орчуулгын номоо шашны талаас ном цээжлэх, орчуулга, түүх энэ талаас бас голлож ерхий боловсрол өөрийнхөө яг түвшний хичээлээ үзэн явж байгаа. За дээрэс нь богдгийн ирээдүйд Монголд бурхны шашинд цаашлаад дэлхий тийм ээ Монголын бурхан шашныг төлөөлөх гээд энэ олон зүйл бол олон хүнд итгэл, олон хүнд бас хүлээлт байгаа ийм зүйл. Тэгэд энэ бүгдийн ирээдүйд аль болохоор л бид сайхнаар аль болохоор хамгийн одоо алс хамгийн байж болох ирээдүйн том имийг л зорж зорих учиртай. Тэр тусам би тэг зорж тэрний төлөө явхад хамгийн чухал суурь нь бол нэгт одоо бид бүгдийн монголчуудын одоо дээр үеэс хэлснээр нийтийн буян бас чухал байдаг юм байна. За тэгээ буян хураана гэдэг дээр одоо Монголд байгаа хийдүүд одоо энд бас чиглэсэн хурал номоо хурдаг юм байгаа. Өөр нэг чухал хүчин зүйл бол сургалт, боловсрал чухал байгаа. За сургалт боловсрал дээр яг бид нар улам ингээд ахиулаад тэр байтугай бид одоо шав сургалтын өмнө олон зуун жил Монголд байж ирсэн тэр тогтолцоог хүртэл бий болохоор ажиллаж байгаа. Удахгүй энэ маань одоо бүрэн бий болохоор тэндээ богдгийг маань бас яг одоо вакуумцсан гэдэг шиг тийм ээ. Тийм бурхан шнэ орчин цагийн хичээлээ хамт үзэх ийм боломж бас гарна. Түүнээс гадна нэг чухал юм бол богдгийн номын дамжлага, өвдөс энийг одоо өөрөө хэрэгшээх, залах энэ үйл явц бас их чухал байдаг. Жишээ нь нарийн нандин бурхан шний өвдөс, дамжлага одоо Монголын богд гээнээс л нэг асуудаа гэдэг шиг л тийм төвшөнд бид бас ажиллах хэрэгтэй. Хөргөх хэрэгтэй. Хөргөх хэрэгтэй. Үүнээс гадна нэг зүйл бол богд гээн маань нас бие төрн цаг хугацаа зогсохгүй явна. Үүний хэрээр бид богд гээн ирээдүйд Монгол орондоо цаашлаад хүн төрөлхтний сайн сайханд юу хийж болох вэ гэдэг суурийг одооноос тавьж явах хэрэгтэй. Энэ үүрэг бол одоо олон хүнд оногдсон энийг бол гандан тэгшлээ хийд одоо яг өнөөдрийн байгаа үүрэг хүлээсээ надад бас тодорхой хувь оногдсон байгаа. Сая та яриандаа дурдлаа. Одоо өмнөх хамгуу үед 2023 оны 9 сард шүү дээ. Одоо чойрын ном заах хүнээр намайг одоо томилоод чойрын ном заа гүн ухааны гээд би энтгэхэд байхдаа нэг 13 4 жил бас чойрын ном лам хүмүүс заах хэрэгтэй гэж заадаг байсан. Энд ирээд 2020 оноос эхлээд Монголын Өндөргийн зан үзрийн нэрэмжит Монголын бурхан шашны их сургуульд яг багшилж байсан үедээ чойрын ном зааж байсан. Тэгээ тэнд бас намайг чойрын ном заа гэж шийдвэр гараад би тийм шийдвэрээ бариад ингээд очиод бас хичээл эхэлж байсан үе саяхан боловч нэлээд хэдэн жил өнгөрсөн байна. Дээрээс нь одоо богдгийн янзан багш гэж бас ийм одоо хүндтэй хариуцлагатай үүрэг байдаг. Тэр бас надад оногдсон юм байгаа. Тийм болохоор би илүү их цаг гаргаж, илүү их сэтгэл гаргаж, илүү их зүтгэл гарах хэрэгтэй гэж ингэж бодож байдаг. Дээрээс нь гандын хийдийн маань одоо хамгийн л нандин зүйл богдгийн маань шүү дээ. Монголын бурхан шашинтнууд бүгд л ийм байгаа гэж би итгэдэг. Монгол улсын шашны тэргүүн. А ер нь тэргүүн гэснээс энэ шарын шашинд одоо буддын шашинд гэж бас яриад энэ гурван тэргүүнтэй байдаг гэж бид ойлгоод байгаа. Тэр аль зэрэг бодтой юм бэ? Далай лам, Ванжин богд, энэ богд гэж ийм гурван хүн. Энэ ямар юм бүтцийн хувьд яаж энэ оршин тогтнодог? Тэрийг би одоо яг хүмүүс тэгж ярьж байгааг сонссон. Би нэг бичгэн дээр ч юм уу номон дээрээс үтсэн юм байхгүй. Тэгээд цаг цаг үедээ бас тэгэл янз бүрээр тайлбарлаад тийм байсан болов. Тэгэхээр би бол одоо тэн дээр нэрээ судалсан юм байхгүй, номноос үтсэн тийм байхгүй байгаа. Яг нь ер нь бол их үүрэг хүлээж байсан юм байна. Өнгөрсөн түүхийг харахад одоо үе үеийн одоо далай багш нар, за дээрэс нь Монголын богд гигантнууд тухайн цаг үедээ нийгэмд, нийтэд их үүрэг хүлээж байсан. Олон ачааг үүрч байсан. Энэ бол гарцаагүй юм байна. Түүнээс яг ингээд нэг гурвалжсан нэг бүтцтэй юм шиг те. Тэгэхээр бусад шашнаас ялгаатай нь энэ бурхны шашинд чинь удирдлагууд энэ хүмүүс чинь том лам нарт энэ хүмүүс чинь дахин төрдөг. Өөр шашин тийм юм байхгүй тийм ээ. Дахин төрөөд энэ яг дахин төрсөн хой дүр нь мөн байна гэдгийг ямар нэг хэмжээгээр энэ хүмүүс чинь баталгаажуулдаг гэж ойлгож байгаа. Зөв. Одоо янз бүрл байна да. Жишээлхэд дахин төрнө гэдэг дээр одоо ийм үйл явц явагддаг. Хүн ингээд сүүлийн мөчтэй энэ насыг орох гэж явах үед яг би ингээд юм хураагдаж байна гэдгийг мэдээд өөрийгөө удирдаад тэгээ удирдчихваад одоо энэ биеинд амьсгал бүгд хураагдаад бүх мэдэл оюун санаа хураагдаад сүнсэнд хураагдаад сүнс биенээс гарлаа. Тэр бүгдийг өөрөө ингээд удирдаад яг мэдээд за ингээд зуурд буюу завсар энэ хойд нас хоёрын дунд нэг төрөл байх нэ. Тэнд байх үеэ хүртэл мэдээд дараа нь хаан төрөх үү гэдгийг мэдээд ингээд төрчлөөр нөгөө хүн бүх ой санамж юм алдахгүй явжгаад тэрийг мэдээд ирчихэж байгаа болохоор дахиад төрлөө. Тэгээс одоо бурхан шин ойлголтоор одоо хүн бүгдээрээ өмнө нэг төрөл төрсөн байгаад одоо дараа нэг төрөл төрөөл явж байгаа шүү дээ. Тэгээ тэрийг дахин төрлөө гэж ялгаагүй төрөөд байгаа боловч хэлэхгүй ирнэ. Энэ дээдс ламнар дээр ягаад хэлж байгаа нөхөр тийм нэг ялгаа байдаг. Энэ бол номонд айлтсан байдаг. За тэгвэл тэрийг хэн баталгаажуулах юм бэ гэж та асууж штэ. Тэрэн дээр ингээд цаг цаг үед их өөр өөр л байж ирж өөр өөр л байж ирж. Тэгэхээр ирээдүйд ер нь одоо ч гэсэн манай бидний жаахан байхад 9 дугаар богд багш одоо тэр хувилгааныг тодруулсан байна гэл энтэхэд очиод лум уцж байгаа тэр тийм байсан. Тэрийг бол яг тийм сүүлийн мөч зуурдад байх төрөл авч явах энэ гурван үйл явцыг нь бас ингээд тэгсэн байна гэдгийг батлах эрдэмтэй тийм хэмжээний л хүмүүс ер нь голцоо баталсан байдаг. Тэр нь хэн байх нь бол цаг цаг үед өөр өөр л байж. За хамгийн сүүлийн санаа эсвэл танаас ийм асуулт байна. Жишээлбэл Христосын сүм, католик сүмд ялангуяа ямар ч найдваргүй болцсон өвчин эмэг нь одоо ингээд яг өвхөд бэлэн болцсон. Гэхдээ амьд байгаа. Тэр хүмүүсийг инэрдэг, хайрладаг, бас нас барахаас нөгөө бас нэг гайгүй байлгаж байгаад хүлдэг ч юм уу. Тийм хоспис энэ тэргээ нэртэй тийм газрууд байдаг. Жишээлбэл тэр шашин ингээд хүмүүс нь хүн хүндээ нөхөр хайртай байх, чадлынхаа хэмжээгээр нөгөө хүн туслах ёстой гэж ийм зан үйлийн юм байж болох уу? Эсвэл бол одоо энэ муу төрөлтэй хүн юу гээд ингээд хүн хүндээ туслахгүй байх. Энэ тал дээр ер нь яавал бид нар ингээд билүү бие биендээ илүү халамжтай хайртайгаар хүн хүнтэйгээ хандах вэ монголчууд гэдэг дээр та юу хийнэ гэж боддог? Ер нь ямар ажил байна тэр? Гэхдээ тэр хүн яаж амьдрсан, ямар хүн гэдгээс үл хамааран тэр үл одоо сүүлийн мөччвэ хэцүү болсон үед бүгдээрээ л одоо хандах зохистой тэр үл зүйтэй штэ. Тэр хүний төлөө. Шинэ өнөөдөр Монголын одоо бурхан шишний гандад ишлийн үеийн хувьд бол яг тийм байр байгууламж ч гэдэм үү те тийм байхгүй байгаа. Бусад хийдүү ч гэсэн бараг байхгүй бах. Төрийн бус байгууллага заримд нь яад юм бол тэрийг нарийсан мэдээл алаа. А гэхдээ номонд ийм байдаг. Жишээлхэд би гэлүүн байна. За гэлүүн хүн нас ахад ирэхээр тэрийг хэн асрах вэ гэдэг зүйл бурхан багшийн үед гарсан. Тэрний хариулт асуултын хариулт нь залуу лам нар ахмад лам нараа асардаг. анхаарал тавьдаг байх нь сахих ёстой зүйлийнх нь нэгэнд орсон байдаг. Тэгэхээр Бурхны шашинд ахмад хүнээ залуу хүмүүн хүндэлдэг, асардаг, тэр хүнийг анхаарал тавьдаг гэдэг нь бол байдаг болохоор ганц лам хөнгөлтгүй бурхан бишийн сургаал өөрөө тийм байдаг. Тэгэхээр энэ бүгдэд монголчууд нэг нэгэндээ улам санаа тавиасай. Монголчууд бидний дээдэлж ирсэн энэ шашинд маань ном сургаалт, нийгэм сургаал байдаг аа гэдгийг бас таны асуултаар дамжуулаад энэ боломжийг ашиглан бас монголчуудаа уриалмаар байна. За, сайхан өдөр, чухал яриа боллоо. Таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. Тань ч гэсэн сайн сайхан бүгдийг хүсэн өрөө. Энийг болгож байгаа хүн бүхэнд эрүүл энх, аз жаргал, сайн сайхныг хүсэн өрөөё. Баярлалаа. За, хүнд үзэгчдээ, өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын Буддын шашны төв Гандан тэгчлийн хийдийн тэргүүн Хамблам 30 дахь Хамб Номун хаан Лаарам Монгол багш ийм цолтой Дулан Марагчаагийн Жавзан Дорж оролцлоо.